Сонгоны архан дүүргийн 31-р хороо 13,000 хүн амтай 05 насны 2,000 орчим хүүхэдтэй. Гэвч тус хороонд ганц цэцэрлэг буюу 2 бүлгийн 125 хүүхдийн багтаамжтай 176 дахь цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаггүйсэн бөгөөд олон зуун хүүхэд цэцэрлэг тамрагдаж чадахгүй эсвэл хотын төвийн хувийн цэцэрлэгт явдаг байсан юм. Тэгвэл өнөөдөр тус хороонд 120 хүүхдийн багтаамжтай шин цэцэрлэг ашиглалтанд орж хүүхдүүдэд хүлэн авахд бэлэн боллоо. За өнөөдөр энэ Алтай гудамжинд 252 дугаар цэцэрлэг гэдэг энэ сайхан одоо хүүхдийн маань цэцэрлэг өргөө ингэж өргөжж үйл ажиллагаагаа ингэ нээж байна. Энд яг энэ Алтай гудамжны маань 120 хүүхэд багчууд маань энд хамрагдана. Бас яг энд 18 хүний ажлын оронтой гарч байгаа. А бүгдээрээ манай хорооны ажилгүй иргэд маань ажлын байраар хамрагдаж байгаа бас том юм одоо арга хэмжээ. Үнэхээр их баярлаж байгаа. Цэцэрлэг тамрагдаж чадахгүй байсан 120 хүүхэд цэцэрлэгтэй болсноор түүний ард 120 өрхийн асуудал шийдэгдэж ажил хөдлөмөр эрхлэх боломжтой болж байгааг хэлж байлаа. Манай хорооны хувьд цэцэрлэг сургууль гэдэг бол маш тулгымтсан зүйл байдаг, хамгийн тулгымтсан зүйл байдаг. Тэгээд 100 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг байгуулагдсанаараа хүүхдүүд маань хамрагдаад эдгээр хүүхдүүдийн ардалд 200 хүүхдийн эцэг эхчин санаа зовох зүйлгүйгээр ажилдаа явах боломж болцоо нь бүрдэж байгаа маа. Ерөөсөө өмнө хамрагдахгүй байж байгаа л одоо л анх удаа хамрагдах юм да. Хоёр гарантай 4 настай 2 хүүхэд байна. Одоо энэ зэрэг хамрагдах гэж баяртай байна. 2 хүүхэд. Одоо тус хороонд 800 орчим хүүхэд цэцэрлэггүй үлдэж байна. Тус хорооны удирдлагууд болон тус дорогоо сонгогдсон гишүүд хамтран цэцэрлэггүй хүүхдүүдэд шинэ цэцэрлэг дахин барьж өгөх болон ойролцоо хороотын цэцэрлэгүүдэд хамруулах ажлыг зохион байгуулахаар төлөвлөсөн гэлээ.